Яа, за ерөнхийдөө манай улсад авилгын нөхцөл байдал бол маш хүнд хүнд байгаа. Энэ одоо юугаар илэрхийлэгдэж байгаа нэгвэл сүүлийн 4-5 жил бол одоо авилгынхаа индексэр 120-д орсон байгаа. Намайг одоо хуульчин байнгын хороондоор ажиллаж байхад бол 80-д байсан. Ингээд жил болгон 10 байраар ухраа явцсан байгаа. Тэгээ энэ хууль одоо ингээд батлагдсанаар бас энэ индекс шуучсан. Хоош ухраа явах юм шиг байна. Тэгээд энэ авилга гэдэг юм чинь ингээд цаашаа ингээд яваад ахаар чин бид нар уул уурхагаас экспортлдог, энэс хараат ийм улс орон цөөхөн хүн ажилтай хитгэн хүн баяждаг ийм л одоо шихэмэр орчлоо л доо. Дундаж тавхрах гэж байхгүй болчлоо. Тэгээд энэ хууль батлагдсны дараа над руу авилгатай тэмцэх газраас ярьж гэнэ гэж ярьж ийн лээ. Би уцаахгүй тэр болгоо уцыг би авдггүй л дээ. Ажил төрөлхтэй болохоор миний дуслахаар хэлүүлж илээ. Тэгээд тань руу одоо залгаж гэнэ та наад уцаа аваад хашаа гэж авилгатай тэмцэх газраас яриад байна гэд. 71 2556 гэсэн уцаар залгасан байлээ. За ямар учиртай юм юу вэ гэхээр за би танаас асууж байна. Авилгатай тэмцэх газрын комиссар энэ Бацаахан гэдэг хүн байна. Та одоо ухрал дээр авилгатай тэмцэх газраас хин ч авилгаа шалгуулахгүй байна. Авилга аваад авчихсан орчдөг, авилга өгөөд гарчдаг. Ямар их сурвалжаас та ярьж байна гэд надаас асууж ийн лээ. Наадах чи хэвлэл мэдээлэл дээр байгаа. Ийм одоо авилгын индексээр ингэж чадахад яагаад ингэж юм бэ гэж. Би одоо энэ хууль батлагдсантай холбогдуулаад ийм ихэлж гэнэ гэж ойлгож байна. Тэгээ одоо өчигдөр Монгол улсын шинэ 32 дахь ерөнхий сайд томилогдлоо л доо. Тэгээ энэ дээр 2018 оны хөрөнгө орлогын мэдүүлгийг би харж байгаа. Өчигдөр төрийн байгуултын байнгын хороо тэр намтрыг би заавал унших гэж байгаа уншуулсан. За бид нэр одоо 80 оны хүн ерөнхий сайд болчлоо гэж ингээд мэдээж их ажил хийж амжуулах баха. Би тэр оны тодтогод байгаа нь ямар учиртай вэ гэхээр яг ийм он төрсөн хүмүүс, ийм залуучууд маань ийм хөрөнгө орлоготой болох боломж байгаа юу? Тухайл бол ийм байна л да. Би боломжтой байх гэж бодож байна. Гэхдээ 112 сая төгрөг дансандаа байна гэж байгаа билнээр. 232 сая төгрөний орлого олдог гэж байгаа жилд. Тэгвэл 80 сая төгрөний малтай гэж байгаа. Тэгээ 210 сая төгрөний орон сууцтай гэж байна л да. Мэдүүлснээрээ. Тэгээ 60 сая төгрөний үнэт эдлэлтэй гэж байна. Тэгээ ийм хүн маань одоо авилгатай тэмцэх газрын дарга 50 явах нэ. Тэгээд энэ намуудыг одоо бараг авилгын соёл болсон гэж үзээд байна шүү дээ. Манай улс оронд. Тийм учраас намуудыг артан бүл үзэн ядч байна. Гэтэл энэ одоо ерөнхий сайдаа шалгаж чадах уу? А энэ ерөнхий сайд маань доошоо энэ албан тушаалтнуудаа шаардлага тавьж чадах уу? Мэдээж хэрэг тэр 10 жилийн дотор ч юм уу 5 жилийн дотор төрийн албанд ажилласан ийм л юм билээ нам авчлараа явсан. Ийм хэмжээний одоо жирийн одоо залуу манай Монгол улсад одоо тийм боломжтой юу? Гэхдээ ийм юмн дээр анхаарах бол болохгүй байгаамаа. Тэгээд одоо нам бус Монгол улсын өв нэгдлийг илэрхийлэгч. Ийм одоо субъектээс авилгатай тэмцэх газрыг тавьбал үр дүнтэй ажиллана уу гэхээс биш. А тэр гэмт үндсэн хуулинд бол гэмт хэрэгтэй тэмцэх нь бол Заагаан бат шүний минут. Байна. Ийм чухал асуудал ярьж байхад энэ хугацаа минут арай л бага байгаа юм л да. Ийм авилгад идэгцсэн ус хор байна. Тэгэхээр ингэж шалгаж чадах уу? Бид нар бас логиктой юм ярил л да. Тэгээ ерөнхий идэгч маань удахгүй одоо нэг удаа 6 жилээр сонгогдно. Тэгэхээр одоо ерөнхий идэгч нь тэрийг нам бус юм чинь Монгол улсын өв нэгдлийг илэрхийлэгч юм чинь ингэе явах хэрэгтэй. А өмнө нь бол одоо авилга албан тушаалын хэрэгээр хүмүүс шийтгэдэггүй байсан. Энэ өнгөрсөн 2-3 жилд бол нэлээд хэдэн хүн шийтгэл авсан. Тэр шүүхийн шийдвэрийн талаар бол янз бүрийн юм яриад байх шаардлага байхгүй. Нэгд шийдвэр гарсан бол шийдвэр. А нөгөө талаар бол саяхан
авилга албан тушаалын хэргийг бол хөө хилцэх хугацааг гарууд нэлээд олон хүн ял завшлаа. Тэгээ та бүхэнд одоо тэр хуулийн хэрэглээ чийдэгч тийм нөхцөл байхгүй болгочлоо. Авилга албан тушаалын зоо хөлчлөө. За одоо эрхэм гүшүүн чимдэг